бэлтлээ. Бүгдийг гоё үзээрэй. Hi guys, энэ удаагийн бичлэгээр одоо би энийг Золбоо! Юм мэдээд өгсөн хаана арсан юм бэ? Юм мэдээд өгсөн үг хаана арсан юм бэ? Prank доост баярлаа. Prank доост баярлаа гэж. Өнөөдөр хадлан дээрхийн оршин шогийг дүүрэж prank ийн тэг хүмүүсийг prank дахад бол одоо футболкийг авлаа, малгайг нь авлаа, консерв талхыг авлаа, майхаа авлаа. Ер нь тэгээ сэтгэлээсээ бэлтлээ. Бүгдийг гоё үзээрэй. Золбоо! Золбоо! Үсчих гэдэг чинь хайч. Золбоо! Яа! Дараагийн prank явах чи. Чи майхангаа шидээл арилна. Тэгээ ийм шидэгдэг майхан. Бараг яриад багс. Маа тавилаа. Золбоо! Золбоо! Үсчих гэдэг чи хайч чи мод модоо тариа явчих байж. Би prank маань амжилттай шаа. Тэг хараал гэж. Би prank маань амжилттай. Ойр дэмжлэг хийгүү гоё байна. Одоо майхангаа чирч шидэгдэг майхан хураач чадахгүй байдаг ш. A Billie Jean, not my love. Oh, oh, a beer, not my I don't know. Баярлалаа гчтэй. Not Jean, not my love. Эсэ Майкл Джексон хараг юм уу? Би оо майхан майхан аваачаа. Чи бичлэг хийдэг барай яваач. Яна халууцаад ахны ундаа тавьчихад ирсэн. Оо сэрээд ууцсан тагалцсан тагалцсан. Миний чих шүүгээд яг уусчихлаа. Өсөглөө. Йоо ямар тэр. За харж гинүү. Тэг бүр амар өсөж байгаас. Та тарьсан модоо ингээд услахгүй бол сая миний өсөж байгаас илүү мод бүр илүү амар өсөж байгаа. Бүр ингээд хоолоо норсоо өглөө гэх тэ. Тэрийг бид харамстай сонсч чаддгүй. Та модоо ачлаад услуул хариун танд 1000 дахин эргээд очиж шүү. Яаш. Өвс мод ургамлын хажууд ер нь бүгдээрээ хогоо яг хогийн самдаа их хэвээр яг ингэж. Е. Е. Бүгд дэш явчлаа. Энэ ах эгч маань амар гоё хичээнгүйлэн модоо тарьж ийн баярлаа. Мод тарьж байгаад баярлаа. Тэрбум мод. Вүү! Хичүү тэн толгойн ажиллаж амьдрах хэрэгтэй байдгийг заа юу. Турхагийн тул мэдрэлийн хоёр тэнгийн Биш хэнтэ. Гац судалсаач гоо. Бид энэ асуултыг хариулж чадвал ахын чад энэ хоёрыг өгөн заа. Юу ч барьж миний дүү хариулдаг ахын итгэлтэй байна. За модыг уян чикен нөх юм уу? Тий. Чикен биш юм уу? Биш. Үу ямар хөрхий. Хацдгүй. За ёо ямар юу гарч байна. За модыг тарьчаад дараа нь хэрхэн ачлах хэвээр вэ? Мэдгүй шүү дээ. Мэдгүй юу? Тий. Шаардч. Хүн толгой ашиглаж амьдрах хэрэгтэй байна. Хүн өөрийгөө мэдэрч ингэж амьдрах хэрэгтэй заяа тэнийг намаа тэрийг. Бэлгүй нөө. Тэгээ дээрэс нь гой тарих газар байгаа юу? Да. Аа бэж үү гой тариарай заяа. За баярлалаа. За баярлалаа ханд. Ой тогыг дараа. За өөрөө өстө жигнэсээ хадлан дээр боллоо шүү үсч өглөө. Майхан ингэ тавьчих. Та нарыг гоохгүй ээ би хааж байсан зугаалахаар явнөө. Одоо майхан байх л болоо. Өөш тань гац муушгчих юм ихтэй. Ой гац муушгчих. Йоо удцсан биш. Парагтгүй олдох нөө ёо бүгдээрээ зүхтаагаад байх юм аа. Монголчууд гоё реакшнтэй байл та. Хэдэн цаг унтчих вэ? Заахал унтчихтэй. Яг ч ерөөсө хөдөө явсан юм шиг бид нар ч төрөх юм. Модоо тарьцаагаарай. Модоо тарьсны дараа заавчгүй ачлаарай. Та ачлвал эерэг үр дагавар танд өрүүлээд очино. Тэгээд лайк дараарай. Өсөглөө! Бүү prank мань таалагдсан бол та нар дараагийн prank ямар байхыг гоё шийдээд өгөөрэй. Comment хэсэгтэр ийм Монгол кино, ийм оршин шоу, ийм Монгол дуу гэдэг эсвэл бүр хойлог ч юм уу, аним ч юм уу хамаагүй дуртай киноны дараа prank хийх хүсвэл доор comment бичээрэй. Би нэг нэгээр нь хийх маш их хичээх болно. Тэгээд өнөөдрийн бичлэгийн маань гоё эргээр хүлээж, гоё ойлгож, гоё үзсэн хүмүүстээ бүхэнд нь баярлалаа. Нөөргөн байгаад. Миний бичлэгийг шалтгаан тэгээд энэ тоглоомыг хийсэн байна да. За тэгээ миний channel дээр subscribe дарвал юу сансан исэн хүсэл чинь биелэж, алхсан газар болгон чинь буян дэлгэрч, Есүс хүртэл чамайг тэнгэрээс ивэж, бүр бүх ажил чинь үйлс чинь бүтэж, ад жаргалтай амьдрах болноо. Guys, ингээд энэ бичлэг дуусч байна.